Нээлттэй Монгол наадам 2019 Монгол үндэстэн ясны дээл хувцас эд хэрэглэл ардын урлагийн биет бус өвийг сурталчлан таниулах Дээлтэй Монгол наадам 13 дахь жилдээ 7 дугаар сарын 10-нд Жанжин Сүхбаатарын талбайд зохион байгуулагдах гэж байна. Тус наадмын үеэр үндэсний хувцсны коллекцуудыг сонирхон хурсан олонтой хамт тойрон бүжиж үндэсний зан заншил, уламжлал, өв соёлыг харуулсан гэр хотхон дахь наадам, Монгол наадгаа, дээл, урлал, язгуур, урлаг, хөгжим, уран бичлэгийн өргөөгөөр зочлоорой. Ерөнхий зохион байгуулагч нийслэлийн аялал жуулчлалын газар, хамтран зохион байгуулагч Монгол Costumes, Монголын аялал жуулчлалын холбоо. Наадамчин олон та бүхнийг овог дээдсээс өргөн улбаатай, өнөө цагт ч алдаран бахдалтай, дахин давтагдашгүй чамин хийц, өнгө загвартай дээл хувцсаараа гоён дээлтэй Монгол наадамдаа оролцохыг урьж байна.